За мөндэс клуб маань 2009 онд бүжгийн спортыг сурталчлах түгээн дэлгэрүүлэх энэ спортоор дамжуулж хүүхэд залуучуудыг зөв хүн болж төлөвшүүлэх зорилготой байгуулагдчихсан. Байгуулагдсан цагаас хойш гаргасан амжилтуудаа дурдах юм бол дүүрэг хот улсын уралдаан одоо тэмцээнүүдэд шавнар маань амжилттай оролцдог. Дэлхийн аварга шалгаруулах Латин хүчин хамтлаг дээрх мөндэс клубын дэргэдэг. За мөндэс хамтлаг маань 5-р байранд шалгарч финалд хүрсэн том амжилттай үзүүлэлт ирсэн байгаа. За бүжгийн спорт маань өөрөө дотроо одоо хосоороо бүжгэх бас хамтлагаараа бүжгэх гэсэн хоёр төрөлтэй. Дээрээс нь давхар латин болон стандарт гэсэн хоёр бүжгийг бүжгэлдэг. Латин бүжгэнд бол одоо самба, чача, румба, босадо болжээ. Стандарт бүжгэнд болохоор удаан вальс, танго, вени вальс, хурдан удаан оркестрат гэсэн 5 төрлийн бүжгийг бүжгэлдэг. 6 сарын 2-нд төрхийн өрөөнд бүх хүүхдүүдийнхээ нэг тайлан тоглолтын эцэг эхчүүдтэй хүүхдүүдтэй зориулж тоглоно. Энийг бас их сонирхоорой. Мөн одоо зуны сонголтыг 6 сарын 5-наас одоо 14 өдрийн одоо дараасан 14 өдрийн төрүүлсэн юм сонголтыг зохион байгуулдаг байгаа. Moondance клубын шин салбар Moondance Royal клуб нэртэйгээр үйл ажиллагаа явуулж байгаа. За шин салбар маань болохоор одоо бүх насныхын төрүүлсэн бүжгийн сургалт, мөн байгууллагуудад зориулсан группийн сургалт явуулдаг, анк амт олон зориулсан урлагийн наадам, урлагийн үзлэгт бэлтгэдэг, мөн бүх төрлийн бүжгийн тавилт, тэгээд заалт түрээслэх мэтчил одоо олон төрлийн үйл ажиллагаагаар одоо та бүхэнд өгүүлчдэг байгаа. Манай хаас клубын хаажуудын бүжгийн спортын тийм хөцөг түрээслэх газрыг бас ажилладаг. Тэгээд яг энэ чиглэлээр яг энэ хувцсыг өмсөх хэрэгтэй хүмүүсээд бас манад хандаж болно. Та өөрөө болоод өр хүүхдийнхээ чөлөөт цагийг зөв боловсон өнгөрүүлж, ирч хүчтэй эрүүл сар бол бүжгийн урлагаар хичээлхийг хүсэж байгаа бол Moondance бүжгийн клубыг сонгорой.